За сайн байна уу? За энэ удаагийнхаа хичээлээр хэдүүл лог илэрхийллийг бодгож шаарддаг бас нэг зүйл бол илэрхийл бичигдэж байгаа хаалтуудыг цөөрүүлэх ийм хэрэгцээ шаардлага байдаг. Тэгээд тэр хаалтуудыг цөөрүүлэх арга буюу тэр ямар дүрмүүдийн хүрээнд хаалтуудыг хадгалах нутгийн гэдэг талаар үзэн нөгөө талаараа бид нар илэрхийллийг бодно гэдэг маань үйлдэлүүдийг тодорхой дарааллын дагуу гүйцэтгэх шаардлагатай байдаг. Тэгэхээр логик үйлдэлүүдийн эренбиг хэрхэн тодорхойлдог, яаж биелэгдэх талаар үзэн. За энэтэй холбоотой тэгээд логик илэрхийллийн хаалтыг хасдаг, за үйлдэлүүдийн дарааллыг тодорхойлох нэг жишээ үзэд ингээд болох ёстой энэ удаагийн хичээл товчхон багцны хэмжээний тайлбартай явах юм. За тэгэхээр энэ 9-р сарын 18-ны хичээл. За би сая хэлсэн энэ удаагийн хичээл бол ерөөсөө лог илэрхийллийг бичгэд хэрэглэгддэг. За тэр хаалт хасах дүрэм буюу бичихгүй байж болох хаалттай холбоотой дүрэм лог үйлчлүүдийн эрэмтэй холбоотой ийм дэд сэдвийг хамаарч байгаа. Юуны өмнө хэлвэл лог үйлчлүүдийн эрэмбиг тогтож явъя. Тэгэхээр лог үйлдэлүүд бол доор бичигдсэн байдлаар үгүйсгэл, конъюнкт, дизъюнкт, импликас, эквиваленс гэсэн дарааллаар өөрөх эренбтэйгэр эренблэгддэг. Өөрөөр хэл хамгийн өндөр эренбтэй нь үгүйсгэл үйлдэл, за түүний дараа конъюнкт, түүний дараа дизъюнкт гэдэг нь хамгийн бага эренбтэй үйлдэл нь эквиваленс үйлдэл байна. Бид нар ердийн алгоритм болоод арифметикийн илэрхийлэл дээр тухайлбал үржих хуваах үйлдлийг нэмэх хасах үйлдлүүдээс илүү өндөр эрэмбтэй гэж үзээд төрүүл шийдэх штеп. Яг түнтэй ижилхэн гэсэн. За ингээд үйлдлүүд нь ийм эрэмбтэй юм бол яаж биелэгддэг вэ гэдэг асуултанд тодорхой хариулт өгөх шаардлагатай болдог. Тэгэхээр өндөр эрэмбтэй үйлдэл төрүүлж биелэгддэг. Өөрөөр хэл илэрхийлэхэд яг хамгийн өндөр эрэмбтэй үйлдэл эхэлж биелэгдэх ийм зүй тогтмол байх ёстой гэсэн үг тийм. За нөгөө талаа яг үгээр хаалтанд бичигдсэн үйлдэл байвал тэр үйлдэл бусад үйлдлээс төрүүлж биелэгддэг. Арифметикийн илэрхийлэл дээр ч гэсэн ийм байдаг шүү дээ. Хаалттай үйлдэлийг эхэлж байгаа. Тэгээд бус үйлдэлүүдийг биелэгдэх дарааллаар нь хийдэг. За гуравдугаарх нь илэрхийлэл орсон ижил үйлдэлүүд. Зүүнээс баруун тийш бичигдсэн дарааллаар биелнэ. Тэгэхээр лог илэрхийлэлд байгаа тэр үйлдэлүүдийн биелэгдэх дарааллыг тодорхойлохдоо энэ гурван нөхцөлийг л хангадаг гэсэн үг. Нэгдүгээрт нь эренбин ямар юм, хоёрдугаарт нь хаалттай эсвэл гуравдугаарт нь яг үү ижил үйлдэлүүд өөр зүүнээс баруун тийш биелнэ гэдэг бичгдсэн дарааллаар биелнэ гэдэг энэнийг дөрмийн хүрээнд лог үйлдэлүүдийн эренб тодорхойлогддог гэсэн. За бид нар ингээд лог үйлдэлүүдийн эренбийг тодорхойлсон тохиолдолд яг тэр үйлдэлүүдийнхээ дарааллын дагуу бид нар үйлдэлээ гүйцэтгэл лог илэрхийлэх утгыг бодох боломжтой юм. Энэ тохиолдолд бид нар дараах зүйл үйлдэлийг хийж болдог. Өөрөөр хэл тодорхой илэрхийлэлд зайлшгүй шаардлагатай биш хаалтуудыг хасаж болдог. Бичихгүй байж болдог гэсэн үг. Тэгэхээр хаалтуудыг бичихгүй байж болдгийн бол тэдгээр хаалтуудыг үгүй ээ яаж хасдаг вэ? Ямар дүрмийн хүрээнд хасдаг вэ гэдэгт
тайлбар өгөх ёстой. Тэгэхээр хаалт хасдаг дараах гурван тохиолдол. Хамгийн ихэнд илэрхийллийн хамгийн гадна талд бичигдсэн хосоолтыг бичихгүй байж болно. Хамгийн гадна талд. Тэгэхээр тэр үйлдэлийг үгийн хаалтыг үгийн хаалтын доторх үйлдэлүүдийг гүйцэтгэхний дараа хаалтны гадна ямар нэгэн гүйцэтгэх үйлдэл үлдээгүй учраас үгийн хаалтын доторх үйлдэл төрүүлж бийлэн гэдэг юм уу тэр өксөл дээр аваачаад үзэхлээр тэр хаалтын доторх илэрхийлэл бодгдсон нь бол илэрхийлэл бодгдчихж байгаа учраас ард нь үйлдэл байхгүй юм чинь тэр хаалтыг бол зарчмын үед бичихгүй байж болно гэж ингэж тодорхойлж. За нөгөө талаар нэг ижил хоёр байрт үйлдэл. Хоёр байрт үйлдэл гэдэг нь энд конъюнкт, дизъюнкт, импликас, эквиваленс үйлдэлүүдийг л хэлж байгаа нэ. Үгсгэл үйлдэл бол нэг байрт. Тэгэхээр нэг ижил хоёр байрт үйлдэл илэрхийлэлт хэд хэдэн удаа дараалсан орсон байвал үйлдэлийн тэмдгийн зүүн талын хос хаалтыг бичихгүй байж болно. Үйлдэлийн тэмдгийн зүүн талын хос хаалтыг бичихгүй байж болно. Энэ логийн энэ үйлдэлүүд маань өөрт хамгийн ойр байх зөв дэд илэрхийлэлт хамааралтай байгаа. Тэгэхээр тэр зөв дэд илэрхийллийн хувьд л яг үйлдэлийн тэмдгүүдийн тэр зүүн талд байгаа зөв дэд илэрхийллийн хос хаалтыг л хасч болох тухай ярьж байна. За 3 дугаарт нь үйлдэл бүр өөрт хамаатай хамгийн ойр тэр зөв дэд илэрхийлэлт хамаарч болдог учраас тодорхой хаалтуудыг сэргээж бичих болно. Өөр бэлтэнд хаалт бичсэн ч хаалт бичээгүй ч ялгаа байхгүй байхаар тийм нөхцөл байдалд үйл тухайн үйлдэлийг хаалтыг бичихгүй байж болох. Энэ 3 4-ийн хүрээнд л бид нар илэрхийллийн хаалтыг хасдаг. За ингээд нэг жишээ авч үзье. За доор өгсөн илэрхийллийг бичихгүй байж болох энэ хаалтыг хасч бичээрэй гэж. Тэгэхээр бичихгүй байж болох хаалтыг хасч бичихийн тулд хэдүүлээ яах вэ? Ямар тийм алхмуудын тусламжтайгаар энэ үйлдэлүүдийг гүйцэтгэж тэр бичгүй байж болох хаалтуудыг бүгдэрэг нь хасаж болох вэ гэдэг алхмуудыг эхлээд тодорхой танилцуулъя гэж бодчихлоо. Хамгийн эхлээд яг үгээр мэдээж өгсөн үйлдэлээ илэрхийллээ бичиж таарав. За энд өгсөн илэрхийллээ бичиж байгаа. За тэгээ тэр бичсэн үр дүнгээ юу гэж тэмдэглэж яах вэ? За энэ хаалт хасах дүрмийг хэрэглээд энэ илэрхийллээс бичгүй байж болох хаалтуудыг хасах энэ үйл явцын хамгийн эхний алхам гэж үзэж. За дараад нь яг ихлээр бичихгүй байж болох хаалтуудыг хасаж ямар дүрмийг үндслэн тухайн хаалтыг хассан тухайга тэмдэглэж бичих ёстой. За хамгийн эхлээд яг ихлээр энэ хамгийн гадналын хос хаалтыг хассан байна. За ингээд хамгийн гадналын хос хаалтыг хасахдаа би ясвэл нөгөө хаалт хасах нэгдүгээр дүрэн буюу тийм лог илэрхийллийн хамгийн гадналын хос хаалтыг бичгүй байж болно гэдэг дүрмийг ашигласан. За тэгээ ямар дүрм ашигласныгаа товчоор тэмдэглээ бичсэн байх юм тийм. За ингээд нэг л хаалт хасчих жан. Ахиад энэ шинээр үүссэн илэрхийлэлт маань яах вэ? Хасах боломжтой хаалт байна уу? Ингээд харахлаа. За эхний хаалтын дотор бол хэдийгээр хоёр конъюнкт дараалан орсон байгаа болж яах вэ? Үйлдэлийн тэмдгийн зүүн талд хос хаалт байна уу? Энэ конъюнктын зүүн талд хаалт байхгүй юм тийм үү? Байхгүй. Энэ конъюнктын зүүн талд хос хаалт байхгүй. Тэгэхээр энэ нэхний хаалтанд бол одоогор бид нарт тийм хасах хаалт алга байна гэж үзсэн. Ингээ хоёр дахь хаалт руугаа шилжсэн чинь энд нэг
конъюнкт энд нэг конъюнкт гэдэг ижил үйлдэл конъюнкт үйлдэл дараалаад орчихсон байна тийм үү хоёр барьт орчихсон ингээд энэ яг хөглэр хоёр дахь конъюнктын урд зүүн талд хаалтан дотор бичигдэж байгаа зөв дэд илэрхийл байна гэж үзсэн тэгэхээр яг оөр бүл энэ илэрхийлэл маань хасаж болох хаалт бас дахиад байгаад байна тэгвэл түүнийг би дахиад л хаалт хасах дүрмээ ашиглаад хасах ёстой юм Тэгэхээр юу гэж яах вэ? Хам үйлчлийн дарааллыг алдагдуулахгүйгээр хасч болох бүх хаалтаар хөтөл. Нөө энэ хоёрдугаар алхмаа өөрөөр хэлбэл боломжтой хаалтыг нь хасаад тухайн хаалтыг ямар дүрмийг үнэлж хассан бэ гэдгийг заавал бичих гэсэн үг. За ингээд хоёр алхам хэрэгжүүлсний дараа энэ илэрхийл гарсан байж тэгээ энэ хоёр дахь мөрөнд байгаа. За одоо яг уу Энэ хоёр дахь хаалтын дотор байгаа энэ хоёр дахь конъюнктын зүүн талын хавсаалтыг бичгүй байж болохоор байна. За тэр хаалтыг хасчихじゃа. Хаалт хас хоёр дахь дүрмийг хэрэглээд хасчихсан гэсэн үг. За дараад нь юу гэж байна вэ гэхээр лог илэрхийлэл бол эрин бийхээ дагуу биелэгддэг. Тэгэхээр одоо тухайлбал яаж яах вэ гэхээр эхний хаалтанд доторх энэ конъюнкт үйлдэл бол энэ эквиваленс үйлдэлээс төрүүлж биелэгдэх ёстой. Нэг нь төрүүлж биелэгдэх юм бол яг уу энэ хаалт байхгүй ч энэ эквиваленсээс өмнө биелэгдэнэ гэсэн үг тийм үү? Нөгөө талаар яг уу хаалттай бол хаалтанд доторх илэрхийлэл боёо энэ конъюнкт үйлдэл мөн ялгаа байхгүй эквиваленс үйлдэлээс төрүүлж биелэгдэхээр байна. Тэгэхээр яг уу энэ хаалт байсан хаалт байгаагүй ялгаа байхгүй өөрөөр энэ хаалтыг сэргээсэн ч сэргээхгүй байсан ч болно гэдэг ийм нөхцөл бүрдэж байгаа гэсэн. Тэгэхээр эквиваленс үйлдлийн зүүн талын зөв дэд илэрхийлэлд байгаа энэ хос хаалтыг хасчих болж байгаа. Үйлдлийн эрэм дараа лог илэрхийлэлт юу анагаа үйлдлийн эрэм дараа л алдагдааг өгсөн. Тэгэхээр хаалт хасах дүрмийн 3 дугаар дүрмийг хэрэглээд эн хаалтыг хассан гэсэн. За нөгөө талд нь энэ эквиваленс үйлдлийн баруун гарт талд маань бас яг хаалт бүхий зөв дэд илэрхийлэл байна. За тэгээд яг хөөхдөө энэ хоёр дахь конъюнкт үйлдэл эхлээд эхний конъюнкт нь хийгдэн дараад нь хоёр дахь конъюнкт нь хийгдэн энэ хоёр бол энэ эквиваленс үйлдэлээс өндөр эрэмтэй очиж төрүүлж биелэгдэнэ гэсэн. Тэгэхээр дахиад хаалт хасах 3 дугаар дүмээ дахин хэрглэж болж байна гэсэн. За ингээд бид нар яг хөөхлөө энэ илэрхийллийг гаргаад авчлаа. Энэ хаалтыг яагаад хасаж болохгүй гэж. Хэрвээ энэ хаалтыг хасчихсан тохиолдолд яах вэ? А конъюнкт Б, конъюнкт С гэдгээс А, Б-ийн үүсэн эхлээд хийгдэх болчиход байна да. Энд нөгөө үйлчлүүдийн маань эрен балдагдаж байгаа учраас энэ хаалтыг хасах боломжгүй. За ингээд бид нар яах вэ гэхээр хасаж болох боломжтой бүх хаалтуудаа хасчихсан. Нэг нь бид нар хасаж болох бүх хаалтуудаа хасчих чадсан учраас одоо яах нь анх өгөгдсөн илэрхийлэлд байгаа бичигдэхгүй байж болох бүх үйлдэлүүдийг хаалтуудыг хасаж дууслаа гэсэн үг. За одоо эцгийн гарсан энэ илэрхийлэлдээ бид нар яах вэ? Үйлдэлүүдийн дугаарлыг бол мэдээж яах хамгийн эхлээд аль үйлдэл хийгдэх үлээ? Хаалт та. Хаалтын дотор байгаа буюу энэ Б конъюнктсээр илэрхийлэл эхэлж хэгдэн тийм үү? А дараад нь энд нэг, энд хоёр, энд гурван конъюнкт үйлдэл байна. Энэ үйлдэлүүд яаж ямар дарааллаар биелэгдэх вэ? Хаалтны уртлын А конъюнкт нэгж хийгдэнэ. Тийм, нөгөө үйлдэлүүд маань бичигдсэн дарааллаараа зүүнээсээ баруун тийш дараалж биелэгдэх учраас эн хаалтны зүүн талын конъюнкт үйлдэл биелэгдэн тийм үү дараад нь энэ хаалтын хоорондын үйлдэл биелэгдэн дараад нь дараах нь БЦ үйлдэл БЦ конъюнкт үйлдэл БЦ конъюнкт үйлдэл биш э АБ-ийн конъюнктын үр дүнгээ СТ-гээ конъюнктлах юм шүү тэрнээс БЦ хоёрыг конъюнктлаад байгаа юм биш за хамгийн сүүлд нь энэ эквиваленс үйлдлийн зүүн талын дэд илэрхийлэл баруун талын дэд илэрхийлэл хоёрын
хамаарч байгаа тэр equivalence гэдэг үйлдэлээ бид нар биелүүлнэ. Ингэхээр 1 2 3 4 5 гэсэн дараалтаагаар манай log илэрхийллийн маань үйлдэлүүд дугаарлагдах нэ. Хөшөө тэр тавтхын яа бодон гэсэн үг. Тавтхын гэдэг нь нөө equivalent log илэрхийллийн утгууд нь өгсөн байвал одоо яг энэ зүүн дэд илэрхийлэл чинь яг нэг тодорхой нэг утга гараад ирнэ дээ тийм үү? Энэ equivalent зүйлдийн баруун талын дэд илэрхийлэл бас нэг утга гарна. Инхлээр хоёр утгатай л байвал яг энэ equivalent зүйлд байна билэн үстэй. Өөрөөр хэлбэл эквивалент зүйлдийн маань утгын өснөгтийг ашиглаж бид нэр үрдүн хөрөхийн тулд нэгдүгээр утга тэгээд үйлдэлийн тэмдэг буюу эквивалент тэгээд хоёрдугаар утга байжж энэ үйлдэл биелэгдэн үсттэй. Тий. Зүүн дэд илэрхийлэл маань ямар утга гарна? Баруун дэд илэрхийлэл маань ямар утга гарна? Тэр хоёр утгаас хамаарат эквивалент зүйлдэл биелэгдэн гэсэн үг. За бидний илэрхийллийн хувьд бол зөвхөн бичихгүй байж бол хаалтыг л хасах тухай бичснээс биш. Одоо энэ илэрхийллийн утгыг бодох ямар нэгэн нөхцөл өгөгдөөгүй байгаа шээ. Түрүүч хичээлээр бид нараа яг ихээр лог илэрхийллийн утгыг бодохтой яг. Нөгөө утгыг нь шууд бодож болох тэд дээд илэрхийллүүдийн утгыг солиод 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 бодоод байсан шүү дээ. Энэ удаа бол бид нараа яг зөвхөн илэрхийллийн илүү хэлбэр тодорхой бичихийн тулд яаж байна? Зарим нэг шаардлагагүй хаалтуудыг нь хасад цэгцэл тэгэхээр тухайн илэрхийллийн үйлдэлүүдийн биелэгдэх дарааллыг оновчтой тодорхойлох юм л дасгал хийлээ л гэсэн үг. За асуух зүйл байна уу? За тийм нэг нэг хаалтуудаа хасч үтсэн шүү дээ. Тийм. Тэгвэл яг заавал яг энэ бичих дарааллаараа бичих юм уу? Яг одоо яг энэ загвараар бичих юм уу гэсэн үг? Яг тэгж бичнэ гэсэн үг. За ингэж бичиж хөвшүүл одоо юу гэдэг юм бид нар илүү ойлгомжтой цэгцтэй бичиж сурах гэж гэсэн үг. Бахан хаалт хасаа ичдэг ямар дүрм үндэслэж тэр хаалтыг хаснаа мэдхгүй ойлгохгүй байвал бидний ажил үр дүнгүй болчлаа гэсэн үг. Өөр асуух зүйл байна уу? За өөр асуух зүйл байхгүй бол энэ удаагийнхаа хичээлийг энэ хүрээд өндөрлөе. За эхлээд өнөөдөр бид танхимаар хичээлэх юм байна. Танхимдаа уулзтал байж байна. За баяртай байна. Баяртай. Баяртай шүү.